суут гэх юм алга ер нь санал голдуу юм хэлий. Энэ хуулийг дэмжиж байгаа юм. Энэ анх энэ танхимд орж ирснээс ирсэн өдрөөс эхлээд би нэг юм яриад байгаа. Энэ төр энэ бизнесүүдээ их дарамттай байна. Энийг ядахна багсгаач. За татврын дарамт бол ойлгомжтой татвар байна. Дээрээс нь татврын бус дарамтууд бол арай хитэрсэн юм байна гэдэг. Тэгээ энэ нь бас нэг босод энэ олон хууль эрх зүйн оршингууд ингээд уйлж байгаа учраас хэцүү байх л да ганц нэг хууль гаргаад. Тийм учраас энийгээ төр зөксөгөөд энэ хүнд үед энэ бизнесүүдэд дэмжлэг үзүүлээгээд ингээд ийм оруулж ирж байгааг одоо их баярлж дэмжиж байгаа юм. Ер нь гэхдээ төр бол бас нэг одоо энд яриад байна л ажлын хэсгийнхан хандлага өөрчлөе, бизнестэй харьцдаг харьцаагаа өөрчлөе гэдэг юм. Энэ зарчмаа энэ өөрчлөх нь зөвлөлтөө төр ерөөсөө бүхнийг мэддэг, хамгийг айлддаг, бүх эрсдлийг мэддэг, тэгээд бүгдийн өмнөөс хянж өгдөг гэдэг ард түмэнд өөрсдөг энэ хүчтэйг ойлголцсон шүү. Ер нь хувь хүмүүст байгаа, ялангуяа бизнесүүд байгаа, за энэ нийтвхтэй нийгмийнхаа энэ үйл амьдралд нийтвхтэй оролцдог энэ хүмүүс ч өөрсдөө маш ухаантай, маш их юм мэддэг. Бүгд тэр болгондоо өөрсдөө стратеги боловсруулдаг. Төр яаж, бодлого яаж өвж ийн бүгд стратеги бодлоготой ханддаг. Өөрсдийн үзэл бодолтой. Зүгээр нэг ийм одоо мэдээллийн одоо дагаад юм уу, эсвэл одоо төрийн урайлаг лоозон дагаад юм уу ингээд дивэж өвж идэг амтд бишээ. Ард түмнээ бол ингэж ялангуяа ард түмэн энэ бизнес эрхэлж байгаа хуваарийн өөрсдийг аваач өвж байгаа энэ ард түмнээ бол төр маш ухаантай. Энэ ард энэ одоо эрэгдэм маань энэ бизнесүүдийн энэ ард байгаа энэ хамт олон энэ хүмүүсийн мэдж байгаа мэддэг мэдээлэл бол энэ мэдээлэл шиг ийм их мэдээллийг бол төр өөрсдөө эзэмшиж мэдээд энэ дээрээ үндэслэн шийдвэрүүд гаргаж чадахгүй. Тэгэхээр зэрэг энэ ерөн зүгээр энэ хэрэглэгчдийг хамгаална, хэрэглэгчдийн хамгаалал, эдний аюулгүй байдлыг хангай чанартай үйлчлэгээ бараа бүтээгдэхүүн хэрэглүүлээ гэж байгаа нцв. Тэгтээ төрж чадахгүй л байхгүй. А харин тэр хэрэглэгч чинь өөрсдөө чанаргүй одоо тэр үйлчлэгээ мөн бараа бүтээгдэхүүн мөн бол голоо тэр үйлчлэгээ чинь авахгүй тэгэл госор орхиол явна шүү дээ. Тэрнийг нэг заавал араас нь хүчээр өгч байгаа юм биш. Нийтийн засгийн харилцаа гэдэг чинь бол ямар нэгэн хуулиар шахаад явдаг гэдвэш. Хоёр талаасаа оролцоод харилцсан нэгэндээ хэрэгтэй байгаа үйлчлэгээ бараг нөгөөтгөн санал болгоо. Тэгээд тохиролцсон үнэ гаргаад харьцаад ингээд явчихж байгаа юм л да. Тэрний нэг хажуугаас нь төр их мэдлэгтэй мэдээлэлтэй одоо хамгийн айлдагч болж ороод ингээд өмүүлэл ингээд бүх юмний харьцааг алдуулаад ингээд сүулт нь болохоо байцсан хойн нь болохоор зэрэгэл ингээд бүгдийн бурууг нөгөө нэг бизнес хувийн бизнес өдрөө гэж ихтдэг. Ямар ч бизнес одоо хортой хөнөөлтийн юм авчираад ард түмний хордуулъя гэж бодохгүй шүү дээ. Хамгийн сайн нь хамгийн бага үнэтэй хамгийн чанартай юм авчираад яаж өгөх вэ? Ард түмэн тэнийг биш. Тэрний хамгийн сайн чанартай өөртөө таалагдж байгаа юм хамгийн бага үнэтэй хийж хоорондоо эдгээр чинь хилцээр хийж юм олж авч байгаа, үйлчлэгээ авч байгаа шүү дээ. Тэгээ энэний энэ зарчмыг одоо бид нар сайн ойлгож, төр сайн ойлгох хэрэгтэй. Тэгээ мэдлэгийн эдийн засаг гэж яриад байна. Энэ мэдлэг мэдээлэл чинь бол их үнцэнтэй гэдгийг одоо бид нар бүр ойлгоод байгаа шүү дээ. Технологи энэ шин одоо эдийн засгийн энэ бид нар энэ эдийн засгийг хар. Эндээс чинь энэ тэр үнэтэй зөнтэй мэдлэг мэдээлэл чинь хувь хүмүүс энэ бизнесүүд өөрсдөө хадгалж ийдэг юм. Тэгэхээр төрөл энэний бүгдийг харин яаж илчилж бусдын мэдээллийг хэрвээ хоорондоо хариулт хангалтгүй л өгч. За. Одоо хоёр гишүүний асуултын дараа санал хураалт явуулах тул гишүүд чуулганы дахин цуглараа. Санал хураалтанд гишүүдийг дуудараа. За, үндсэндээ санал хэллээ тий. За, хариулах зүйл өнө баасан дөрч гишүүн. За. Баасан бархуугийн баасан дөрч. За, гишүүний асуултанд хариулъя. Би бол гишүүнтэй санал нэг байна. Төр ер нь өөрөө бас энэ хандлага, тэ үзэл барин талаа, ер нь төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааныхаа зорилгыг өөрчлөх хэрэгтэй. Яг өнөөдөр 2002 оны батлагдсан төрийн хяналт шалгалтын хууль зас нь хяналт шалгалтын зорилгоосоо одоо дэндүү хазаацсан байна. Яг нөгөө эрсдэл ихтэй
өндөр технологи үйлдвэрлэл, хүний аюулгүй байдал, эрүүл мэндийн аюулгүй байдал руу дуусна энэ манай мэрэгжлийн ямтын чиглэлэн чиглэлсэн. Гагц хүү нөгөө маш олон хуйлуудаар нөгөө одоо чинь мэрэгжлийн холбоотой хийж болохоор одоо тийм эрсдэл багтаа хяналтуудыг мэрэгжлийн ямтын байгууллагуудад маш их хэрэгсэн. Үүнээсээ болоод бизнес эрсдэлтэй дарамт учрсан нэг үйл учрсан. Би бол тантай яг санал нөгөө бизнес эрхлэгч бол хизээч алдагдлаа ажиллахыг хүсэхгүй. Яг ашигтай ажиллахын тулд нөгөө хэрэглэгчийн эрд хэрэгцээтэй нийцээ тийм чанартай үйлчлэгийг хүргэхийг л зорддог. Нөгөө талдаа төр яг энэ энийг л бас мөн зорж байгаа. Хүний аюулгүй байдлын төлөө ажиллах хэвээр, нийгмийн аюулгүй байдлын төлөө ажиллах хэвээр. Нөгөө талдаа бизнес яг л юм байна. Зорилго нь бол нэг. Тэгэхээр яг энэ бизнесийнхаа нийт бизнес эрхлэгчдээ ер нь яг энэ зарчмынхаа нүднээс тэр өөрсдийнх нь хүлээх үүрэг хариуцлагыг нь илүү нэмэгдүүлээ. Бизнес эрхлэгчдээ илүү дэмжиж, итгэе. Зөвлөн тусалдаг бай, хамтран ажилладаг бай, мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгдөг бай. Энэ чиглэл рүүгээ л одоо ялангуяа 5 сард орж ирэх төрийн хяналтын тухай хуулийн концепц нь энэ чиглэл рүүгээ явах зүйтэй. Тэгээд дээрэс нь юмхэн таны сая хэлсэн тэр олон улс хэрэгжилж байгаа технологийн хяналт руугаа хүний оролцоо багтаа технологийн хяналт руугаа явах зүйтэй гэдэг дээр бол мэрэгжлийн ямтын байгууллага энэ чиглэл рүү явж байгаа гэдэг хэлж байна. За, зэрэн бүлэг шүү 1 минут. Ер нь хамгийн гол нь төрийн одоо нэг гүйцэтгэх ёстой үүрэг хариуцлага бол энэ мэдээллийг л бид нар одоо аль болохоор ард түмэндээ хүргэх тэр одоо мэдээлэлээр хангаж өгөх тал дээр л ажиллах хэрэгтэй. Мэдээллийг одоо жишээлбэл ард түмэнд дутагдж байгаа бол хүргэж байгаа сувгууд нь хүрлцэхгүй байгаа бол энийг одоо нарийсгаж ард түмэнд хамгийн одоо өргөн хүрч чадах тэр сувг энэ сувгаар энэ үнэн зөв мэдээллийг хүргэж иж мэдээлэлээр хангаад тэгэхээр зөвлөж энэ туслах үйлчлэгийг л хийх хэрэгтэй. Тэрнээс энэ төрийн тэр одоо хяналт мэдээж одоо өндөр эрсдэлтэй одоо тэр эрсдлүүдээс ард түмэн хамгаалахын тулд төр өдөр тутмал ажиллаж байгаа шүү дээ. Цаг минутгүй л ажиллаж байгаа шүү дээ. Тэр хин ч энд өнөдр орхиогүй. Тэгэхээр энэ хууль бол одоо ерөөсөө цаашдаа яг одоо энэ хугацаанд ажиллаж байгаад бол бид нар энэ яг энүүгээрээ талимдуулаад энэ олон одоо энэ давхарцсан энэ төрийн хян шалгалтуудыг ингээд багасгах хэрэгтэй. За, зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Цэрэнпилийн даваа сүрэнгийн урилгаар Хөсгөл аймгийн бүрэн дотох сумын иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэнд улсын их хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхныг хүсэрөө. За, хоёр гишүүний дараа санал хураалт явуулна. Гишүүд чуулганы тахын цуглаараа асуулт хариултын цаг 15 минутын дараа дуусна. За, одоо Балжин Ямын Баяр Сайхан гишүүн асуулт асууна.